Өглөөний мэдээг үзэгчтэй Монголын хөтөлбөр хэлж байна. Хөтөлбөрт маань Монгол улсын соёлын дэргүүний ажилтан Дөөрөвч Эрдмийн театрын гослол дуучин Даш Өрлөц ирсэн байна. Өглөөний мэдээг. За өглөөний мэд хүргье. Ингээд энэ сайхан нэвтрүүлэгтээ үр оролцуулж байгаа ESPN телевизийн хамт олонд маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд Монголынхан ахан дүүс монголчууд та энэ гигэн сайхан өглөөний мэд хүргье. Шинэ жилийн шинэ оны мэд хүргье. Сайхан баярлалцгаасноо та бүхэн. Шинэ он гараад 24 он гараад одоо 2 он чинь тий. За шинэ он гараад за шинэ оноос хойш хүм болгол одоо нэг за шинээр эхлэе 365 он гэлээж штэ тий. За өнгөрсөн оны хувьд нь 2023 он сая шинэх юм бас соёлын дэргүүний ажилтан боллоо. За уран бүтээлийн хувьд, зарим ол замгийн хувьд ямар жил вэ? Тий, маш сайхан жил байлаа. Тэгээд сургамжтай жил байсан. Одоо маш их зүйлд ер нь суралцсан. Суралцсан жил болсон. Одоо өөрийн агаал мэрэгжлийнхаа төвшнийг сайжруулах бас одоо уран бүтээл хийхэд ерөнхийдөө бас хостолж тэ гоё популярны дуулах за энэ зөв юм байна. Одоо мэрэгжлийнхэн туг ингэж дуулах юм байна гэдээ ер нь бол маш их дуу хоорынхаа одоо мэрэгжлийнхэн одоо дагуу ер нь жоохон тийм хөгжсөн жил байлаа гэж би 2023 онд маш их баярлж байгаа. 23 хэдэн сар сая соёлын дөрвөн ажиллах боллоо? Тий 10 сард ерөнхийдөө яг 10 сарын 4-нд соёлын дөрвөнээ ажилтан болсон. Тэгээд маш их баяртай баа бас манаа нөгөө даш маань юм маань бас яг бас соёлын дэргүүр авсан. Тэгээ ер нь хоёр бас ингээд өрөж холбоотой байдаг. Тэгээд бас их сайхан найзууд байдаг. Бид хоёр бас тэгээд бас соёлын дэргүүр ангуут нь баярлж лээлээ тий. Хоёлаас өнгөрсөн жил соёлын дэргүүрийн ажилт болсон хос хамтдаа дуулж гисэн. За 2024 он эхэллээ. За 2024 оны төлөвлөгөө ажил ямар ямар төлөвлөгөөнүүд энэ ондоо бас тоглолт моголт цом юм гэж бодсон тийм үү? Тэг ер нь одоо 23 оноос маш их зүйлийг ер нь бодож тунгааж бясалгаж өнгөрсөн. Тэгээ яг л одоо яг шинэ жилийнхаа одоо 12 сарын 31-ний өдөр бол одоо маш их зүйлийг бодож 24 ондоо би яг юу хийх үү гэж одоо ингэ дэвтэр дээр бичиж ер нь хэдэ уран бүтээлээр маш их завгүй байл гэсэн би дотроо зоригтойсэн. Уран бүтээлээр завгүй бай. Тэгээл бас яг бодлын мань одоо хүчээр одоо өнөөдөр ингэ дээ сайхан нэвтрүүлэгт өргөдөж оролцсон та маш баяртай байна. Өмнө нь бол ер нь бол тэгэл он гараа шууд телевизэн гэж ярилцсан бид орж байгаагүй. Тэгэл бол энэ жил 24 он бол ерөнхийдөө маш их завгүй байх юм байна гэж би маш их бэлгшээж байна. Баярлаа. Хэлгээх ер нь уран бүтээлч юм гэдэг чинь за уран бүтээлчтэй та телевиз радио гэдэг үл юм салшгүй холбоотой байдаг. Уран бүтээл нэг нь их уран бүтээлэг бас дамжуулж үүдэг. Ер нь уран бүтээлч хүн он солигдоод за ер нь тэгээд ирэх он жилүүдэд энэ шат шатаараа ингэж бас төлөвлөдөг баг те төлөвлөхгүй за одоо энийг л ингэ дуулчих. За энэ л ер нь гоё юм байна гэдэг сэтгэлийн хөөрөл юм шиг. Ер нь яг цаг үетэйгээ нийлүүлж ийж цаг үеийнхээ төрөнд явчих бас уран бүтээлч хүмүүс уран бүтээл гаргадаг болоо гэж бас ойлгож байна л да. Тий, ерөнхийдөө бол яг л тийм. Яг л төлөвлөж байгаа одоо шинэ жилийнхаа одоо шинэ жилээр одоо уран бүтээлчийг харахад бол яг тийм байл та. Одоо бол цагаан сарын айл хэдийн баг дуунууд бол явж байгаа шүү дээ. Шууд нөө солигдоол одоо манай адилхан байдаг. Тэгэхэд уран бүтээлчдийн маань яг шинэ жилийнхаа одоо бүр 6 сарын өмнөөс одоо уран бүтээлээ хийд юм билэ. Би бас тэрийг одоо суралцчихлаа. Тэр нь одоо бол яг уран бүтээлүүдээ маш их төлөвлөгөөтэй, зоригтой. Одоо би бас нэг зүйлийг бас их анзаарсан. Мэ Феличита гэдгээр би сая бас их нэртэйгээ энэ дууг сайхан ингээд аз жаргал гэдэг дуу дуулахад дуулаад одоо тэгээл бас хүмүүсийн тэр өөрөө тэр ямар дуу дуулж байна те. Тэр хүмүүст бол яг тэр юу бэлгэлмээр үн гэдгийг бас бодох юм бэл. Тэгэхэд яг гэгээлэх сайхан аз жаргалын тийм дуунууд үнэхээр одоо хий уран бүтээл хий гэж дотор бас зорж байна. Уран бүтээлийн утгын хувь цааны хувь тийм утгын хувьд ер нь сайхан ер нь л тийм гэгээлэх аз жаргалын. Ер нь уран бүтээлээрээ дамжуулаад хүн болгох нэг зүйлийг бас ойлгуулад байвал энэ бол жинхэнэ нөгөө уран бүтээлч хүмүүс байх тань ухаарлыг ч юм уу баяр баясгалан ч юм а дуугаар дамжуулж хүн сэтгэлийн сайхан таашаалыг авдаг. За сэтгэл зүйн хувьд одоо хэцүү байлаа гэхэд дуу сонсч үз гой сайхан болдог. Тэгэхээр бол ялч хүн хүн төрлөлтөн басан дуу гэдэг зүйлтэй салшгүй холбоотой. За тэгээд өөрө мэрэгжлийн уран бүтээлч зааг энэ дөөрийн театрт бас ажлаад мэрэгжлийн уран бүтээлч дуу дуулдаг энэ хүний хувьд юм бас нийгмийн бас нэгэн төрөнд бас алхчих хүмүүсийн нэг тод шээ шүү дээ. Анх хөрөнд хитэн оноос хойш дуулахаар болсон бэ. Би бол яг дуулах бол ерөнхийдөө багасаа дуулдаг байсан. Аа энэ чинь ямар аж төрж амьдэрдэг ер нь дуу уран бүтээл хийдэг байсан уу? Удамд нь дуучт мочч байсан гэдэг өвлөгддөг шүү дээ. Тий. Манай аа бол одоо Хөсөл аймгийн цагаан өрсөмийн хүн. Тэгээд спортын мастер.
одоо чөлөөт бүхий спортын мастер Сумын зан гал Эрдэнэ гэдэг хүн байдаг. Тэгээд аа маань бол одоо намайг бас хүүхэд байгаас их спортоор явуулах гэж би ч одоо чөлөөт бүхий секцэнд явж исэн одоо усан байсан гэхэл ер нь спортын маш их олон тийм секц дугууланд одоо багаас явдаг байсан. Тэгээд одоо дайланд нь яг тэгэл яваал тэгэл бас өргөчлөг ч юм уу те жоохон юм сууж байгаа юм байна гэл. Арай биш юм байна. Тэгээд ерөнхийдөө бол яг 2009 оноос бол яг ер нь яг дуулагчийн мэрэгжлэлд орсон. Тэгэ бол өмнө нь бол яг найс нөхдөөгөө ингээл ер нь караоке дуулан те бас ингээс сайхан найр наатамд одоо 10 жилээс одоо яг 2006 оны яг одоо тэр жил манай нөгөө нэг шилдэг учтаа гурван толгой дүр шалгаруулах тийм уралдаан болсон юм. Манай сургуульд одоо манай би чинь 3 дугаар сургуульд төгссөн. Тэгээд төгсөлтийн 10 дугаар ангид маань 9 сарын одоо 1 2 3 гээл ингээл болоод тэгээ одоо энд хэн оролцох вэ гээл тэгэд манай ангийнхан ч одоо намайг одоо дуулдаг гээл бас л би ч одоо айгүй өөртөө тэгэл итгэлгүй тэгээд айгүй итгэлгүй байсан. Тэгээд сандарн тэгэл одоо тэгэл сандрах тусам хоолоос өвн. Тэгээд ямар ч байсан тэр нөө уралдаанд ороо тэргүүн балган болж исэн. Айгүй сонин төгт тэр балган ч юм болохоор өөрөө баас холоотой байдаг хөөе оо нэг чонно гэж одоо бүр баас холоо гэдэг чи одоо дөрийн дуушны хамгийн аргил бүдүүн холоо. Тэг би одоо тэгээд одоо тянер холоотой ингээд шинхэн нарийнхан тэр яг 10 жилдээ бас өтгөн байсан л юм байна те. Тэгээд бас данх одоо тэр дуулах тэр нэг гараа зам эхэлж исэн тэг бас нэг тийм шилдэг балган болж исэн баяртай байдаг. Тэгээл 10 жилээ төгслөө тэгээд ерөнхий ээшийн ха шалгалтыг өгөөл тэг гэр бүлээс гэрийнхнасаа би асуувал одоо би урлагаар явбал яаж ийн гэхдээ юу урлаг чи гэдэг яагаад тэгээд лог дуртай хүн тэр над компьютер бай битрэ яслал явж манайхад ч одоо ямар ч урлагийн хүн байхгүй гэж тэгж ээж аа бол тэгтэг. Тэгэл би чи ах тэр бас нэг компьютер янзалдаг инх бат гэд бас мундаг ах байт юм аа. Ахтаа бас үргэлж баярлж явдаг. Одоо надад техникийн тэр мэддэг хүн ухаан анхал одоо тэр яахо гугл хаягийг надад зааж өгч байсан. Тийм үс юу ч мэдэхгүй ба. Тэгээд ах хүүхэд байхад чинь ингээд тэгдэг гэл компьютер чинь бүх одоо CPU хаард одоо тэр дэлгэцсэн багш. Тэгээд ахтаа ахаасаа бас асуул ахаа одоо би одоо ингээд урлагаар явбал яаж ийн гэлт гэсэн чинь нөө одоо урлаг хэцүү шттэ. Тэгээд би ер нь бас жоох нэг ах тэр тийм тэгээд ерөнхийдөө тэгээд ах одоо ээж аавынхаа нэг хүсэл сонирхлоор бол техникийн их сургуулийн би цахилгаал болно ингээд орсон. Тэгээд ер нь бол яг өөр их хүчээр бас яг ороогүй. Тэгэл одоо манай аавын маань одоо бас нэг таньдаг компани дээр одоо ажил холбоорын сургуульд ажилладаг. Тэгээд ирэхээр ингээ ороод тэгээд тийчээ би 3 жил сурсан байхгүй. Тэгээд л өөртөө дургуут өвчүү байдаг шээл 3 жил яснаа. Дургуут өвчүүрээ сургуульд байхгүй хажуудлах бялар тестний газар л баг байж байгаа юм шиг. Нөгөө гуглээ гараад нөгөө баг бялар тест бодогдоод явд. Ер нь нэг тийм тоглож наадах нэг тийм дуулж хуурдхал тийм сонирхолтой. Яг ингээл дэвтэр дээр ингээ тоомоо ингээ арах юм бол одоо баг л бүр ингээ нэрэлжлээд бүр ингээ хамгийн хэцүү юм байсан. Би одоо тэр яг хичээл рүү очиод одоо нөгөө өглөө тий тэр ингээд манай тэр яг мэрэгжлийн хичээлүүд орно шүү дээ. Тэгэхдээ тест хамгийн хэцүү тийм айцтай. Гүр очимоо хүн одоо хараад бүр ингээд тэгэл яг уу тэгэл нэг хийн. Тэгэхдээ чи сайн биш тэгэл 3-аас 3 хавцаа сурна эсвэл жоохон 2 л очив чигтэй. Тэгээд сайн бол 3 муу бол 2 л өгөл ташаа. Тэг айгүй тийм 3 жил ингээд тэгэл тэг миний одоо бас тэгээд манай аав чинь бас одоо трийг бас ингээд бас ойлгоод тэнэг хүн биш одоо гадарлаа. Тэнгүүтэй за одоо бас чи одоо яг л нөгөө нэг 2021 22 23 та үе ихгүй. Тэгээл ер нь жоох айгүй юм том болсон байсан тий. Тэг ер нь тий. Тэгээл бас жоохон гэр орондоо бас жоохон оройтож ирэн тий. Ээж аавынхаа чихийг халууцуулна. Тэгэл аав ээж хэрч бүр санаа зовно. Тэгэл ер нь бол миний төлөө бол маш их одоо энэ одоо баг өнгөрлөө төлөж бас бодож исэн баг. Бүр тэгэл тэгээд намайг аав нэг юу гоо балтаар нэг найзынхаа компанид нэг ажил хийлгэж явуулсан жоо юм сураг гэдэг. Би тэрийг болохоор эхлээ зүгээр хөнгөө ажил гэж бодсон. Оо яви яви гэл. Тэгэл хамаг нөгөө нэг одоо хувцас те пүүгээ. Одоо нөгөө сургуулаасаа холдчихвэл гэл яваад. Аа сургууль биш яхаа зүгээр тэгэл явсан л та тэнд яхаа ажил хийж юм сурж хөдөө бас очий гэ. Тэгэд яг очисон чинь бол яг мэрэгжлийн шин дагуу гэж хэлчихсэн байхгүй жоохон цахилгаан албан болботой те. Тэгтээ цахилгааны талаар гэл тэгжсэн чинь очиод шууд очисон чинь тэгэл шууд нүх уух гэл. Тэгээ нүх уухс. Тэгээд оо тэгэл нүх ухаал чи нэг юм оскоо гэдэг байдж штэ одоо ингээд самарддаг. Тийм тийм. Энд ямааны зам шиг. Тийм. Тэгэл шууд нүх ухаал яг 2 м 20 см тийм нүх. Би чинь одоо метр 70 штэ. Тэг гараа өргөөл яг энэ хвцаа юмгод ингээд нүхэн дотор орно штэ. Нүхэн дотороос ингэнгүүт ингээд яг энэ хавар ингээд байх юм бол одоо 2 м 20 гэж. Тэгэл
очоод нүх ухаалт 7 хоног ихний 7 хоногтой бол яг нүхэн дотор үйлж байгаа юм чи үйлээд боо шороо тас тэгэл өглөө 6 7 үед босоод шууд босно. Та бас гэл нэг 100 100 метрийн зайтай ингээд нэг 10-аад залуу байгаа яг миний үеийн. Шилэн кабелийн нүх ухчихсан. Шилэн кабел ш одоо цахилгааны одоо шонгийн нүх. Одоо энэ нэг сумаас нөгөө сум руу юм тог дамжуулж байгаа. Гов алтагийн тэр жаргалантаас аль сум бэлээ би бас одоо марччихэ. Тэр сум руу ингээд юм одоо ингээд тог өгж байгаа хөөхгүй. Тэгээ тэр чинь ингээд 100 100 метрийн километр илүү километр километр 200 метр л байгаа хаа. За тийм байх хөлөө. Тэг зайтай. Ингээд нүх ухдаг. Тэгээл тэнчэнэ. За тэгээл тэр чинь 3 сар тэгээл хурдан өнгөрсөн. Сүүлдээ тэгээл угаасаа сурцсан. Ямар ч тэгээл манай Монгол хүний ч үед юм уу тэгээд бүх хүмүүстэй уцсан газараа эвлэрэл тэгээд сайн бүр хална болчихсон шүү дээ. Ингээд мундаг ажиллаа ингээд гаргууд эзэмсцэн тэгээл хүмүүстэйгээ салах болох хийсэн чинь баруун уйлж майлал. Бас тэнчээ дуусан юм байна. Дуулаа. Тэгээ айгүй сонио би бас тэр зүйлүүдээр ингээл тэнч бас дуусан бас л намайг дуу хуртаа би ингээ байжсэн. Тэгээ хамаатны манаас уучралгаа иргэд манай найз бит хоёр хамт очсон. Тэгээ буцах замдаа ингээд тасцсан нэр. Буцах замдаа тэгээд нөгөө нэг тэр одоо маш их тэр нүх мөхөн гэж ухснаас ч болсон юм уу яасан ингээд буцахыг одоо ингээд замын машин маань 3 удаа хөвтөрсөн сонио. Бас хамаагүй тэр тэр засал их байх байсан биш үү. Тэгээд одоо нөгөө сургуультай би чинь анх удаагаад ажил хийж нөгөө цалин одоо мөнгө авч байгаа шүү дээ. Сургуулийн төлбөрийг хийж байгаа хөөх. Тэгэл хийгээл байж байгаа л за одоо энэ жил аягүй би сайн сурна гээл зорж орч ирсэн л та. Тэгэл яг англи хэлний хичээл байж тэр суучихсан чинь цахирлын өрөө дуудаал. Дуудсан хөөх. За чи одоо чиний голчоноо ч одоо маа сургуулийн юунд одоо хүрэлцэхгүй байна. Ингээд сургуулаас гард одоо чамайг ингээд гарахсаж байна гэдэг чинь. Тэгээ минь одоо амьдрал одоо яг тохиолдчихсан. Бас бараа улаан шугамны шугам гэдэг зүйл бол яг амьдрал тохиолдсон. Тэгэл трийг бас гадаан сургуулийнхаа гадаа маш их удаан бодож байж байгаа л заа заа. Одоо нэгэнд болоод өнгөрсөн юм чинь ингээл сайхан ТС-ийнхаа тэр имлемен дээр мөргөл за. Ямарваа нэг өөр мэрэгчлэр би амжилттай дүрнэ гэж гарч ирсэн. Тэгэл яг тэр жилдээ би Монгол улсын ардын жүжигчин Жавцсан тулан багшд шалгуулад тэр операгийн сургуульд орчихсон. Тэгэл миний урлагийн гар эхэлсэн яг 2000 оны 9 сараас. Тэгэл ер нь дуучин болоод ер нь зоржсэн. Тэгэт тийм бас түүхтэй дүүхтэй сонь тохиолно шүү дээ. Хүн болгоны л амьдрал чинь тэгэл хүн болгоны нэг хувийн нэг кино шиг байгаа шүү дээ ер нь тий. Тэгээд харин одоо ингээл бодоход бас л олон зүйлийг ер нь туулж ийж за зүгээр нэг юм дардаа явж байгаа шоунд оронгод шууд дуучин болсон асуудал биш шүү дээ энэ ч тий. Олон зүйлийг давн туулж тэр зүйлд цагийн шалгууртаа өөрийгөө тэнцүүлж үжиж энэ зүйл төр ирсэн болохоос хүмүүсийн ойлголт бол шууд нэг төрмөл аястай хүн шууд шоунд ороод дуулцдаг гэдэг бас ойлголттой байгаад байгаа шүү. Энд ортол энд очтол бас олон зүйлийг давн туулсан, олон зүйлийг мэдэн сурсан шалгуурууд гэдэг юмуд бас байгаад байгаа шүү дээ тий. Тэр бол яг би санал нийлчихин тий. Ер нь угаасаа ямарваа нэг зүйлд сайн мэрэгжлийн болоё гэх юм бол тэрийг сурхал хэрэгтэй. Бүх одоо ингээд алдартай дуучид ингээд байглаас яхав төрмөл авьяастай. Гэхдээ тэр сурж ийж яг тэр мэрэгжлийн төвшөнд очсон байдаг гэж би дотор боддог. Тэгэхээр заавал сурах хэрэгтэй. Хүн өөрөө л тэр одоо тэр дуу хоор дуртай байл тий. Бас өөр бус мэрэгжлүүдтэй ч гэсэн тэр спортын юм ч бол өдөр шинжин бэлтгэл хийж байгаа шүү дээ. Тэгж иш одоо маш их амжилттай турж байгаа шүү дээ. Таны өвшин шавнер ус энэ жил нэлээ гац юм дотор байлаа шүү дээ. Гавьяат хүрлээ ах юм. Маш тий. Хүрлээ ах бас гавьяат тулаад өөрийн театраас за өөрөө соёлын дэргүүний ажилт нь бол өөр өөр ямар шавнер нь зүг манай Монгол улсын ардын жүжигчин бүтэд би одоо багшихаа удирдлагын дор 2014 онд төгссөн. Манай багшийн маань одоо шавнер маш олон дуучд байдаг. Ер нь одоо номин тасты одоо бацуу багч нь бас шавнер. Шавнер шүү дээ. Тэгэд бол хүмүүс бол өө гэж аль хэдийн бацуу багш одоо өөрийн дуучин мэрэгчлэр бас төгсөж исэн. Тэгэл бас мундаг ах. Тэгээд Наран Чимэг гэдэг ч маань одоо Монгол улсын гавьяа жүжигчин болсон. Одоо Хөрлөбатар ах маань бас Сүхбаатар аймгийн тий. Нэг нутаг юм байна тоо. Тэгээд бас гавьяа жүжигчин болсон. Манай багшийн маань бас олон сайхан шавнер гавьяа жүжигчин бас алтан гацсаар шагнагдсан. Багш маань энэ жил одоо багш нь яндаатай байна гэж шавнертайгаа саяхан уулзсан ч баярлалаа тий. Багштай бол үргэлж баярлж авдаг. Яг л бидний чинь яг дуу хоолойны аа усхийг заасан. Зарим хичээл дээр ирэхгүй байгаа хүмүүстээ төө чи нааша хурж иргээд бүр яг л хоёр дахь ээж гэж хэлдэг байхгүй. Тэгэл
намаг би ч одоо бас нөгөө техникээс хайчаагүй шүү. 2009 оноос багш тарэ ингээд орж байгаа ч гэсэн бас хажуугаар нөгөө ах тарэ очоод нөгөө интернетийн компанид очоод айлуу дээр та интернет тавилах уу гээл тэгж явдаг байсан. Бас мөнгө олоод явахгүй болохгүй шүү. Одоо хоёр аврагын одоо ээж аав маа бол намаг айгүй сан тань. Ой нөгөө нэг интернет компьютерийн анзлах хүүхдтэй нэгэл тэх баг одоо зургатаар үзэж байгаа бол тий. Ер нь тэг дөөрийн дуу гэдэг дуу ер нь бүх яг юм дууны урлаг ер нь хаа мэд юм шиг тий. Дөөрийн дуу дуулаад сурцсан хүн чаддаг хүн бусад дуу дуулахад ер нь нэлээр нь амархан байдаг л гэж бодож байгаа л та. Дөөрөл юу гэдэг одоо бүхэр ер нь Монгол бүхийн авар гарслангууд байдаг юм шиг тий. Тэг хүмүүс яах вэ тэгж ярьдээ би болвол яг өөрөө яг нэг мэрэгчлэр сурсан болохоор нэг тэгж боддог юм аа. Поп урлагч гэсэн гайхалтай мэрэгчлэл. Мэрэгчлэл яг тэ дөөрөө бас миний бодлоор л олон сар өөр бас л агуу болсон байдаг. Тэг яг ер нь тэр тавил нөгөө нэг техник нь л ер нь төстэй байдаг баг. Тэрнээс бол ер нь бүгдээрээ л гайхамшигтай ер нь. Бүгд л дууны урсгал ер нь ал бүгд л гайхамшигтай. Тэг яг би бас нэг зүйлд аягүй гээл баярлж дээ. Лучана Паврот гэдэг дэлхийн 3 чанар гэж ярьдэг шүү дээ. Тэрний одоо Лучана Паврот гин тоглолтыг ингээ үзчих гэсэн Фрэнсгийн тоглолт үз шүү дээ. Тэн дээр ингээл Селин Жон одоо айгүй мундаг мундаг нөө поп относ ч гарч ирэл ингээл мөргө зүргөл байдаг. Яг өөрсдөө тэр нөгөө ухамсараа тэр хүмүүсийг хөндлөд юм шиг байна. Тэрнээс бол бас яг ингээл бүгд л гайхамшигтай дуучилсан шүү, тэ? Салбар салбартай л гайхамшигтай. Салбар салбартай. Тэр одоо нөгөө нэг Джеймс Браун ч өөр ямар аамир одоо аамир олоо байлаа, тэ? Тэр стил жанр, тэ? Айгуу мундаг одоо тэр хүнчиндээ л гарч ирэл бас ингээл тэгэл бибиндээ ингээл айгуугаа хүндэлтэй хамдаг. Тэр нь тэр сэтгэлийн л гэж хэлсэн. Хутгун сэтгэл хүндлэл байгаад хутгалт цаг үе үедээ төрдөг л тэм хүмүүс шүү дээ ер нь явралын хүмүүс гэдэг чинь цаг үедээ төрдөг. Тэгээд нэг ойлгож хөндлөдөг. Дараа дараагийн ингээд залгалж бод. Дахиад бас илүү төрдөг. Тэднийг хүлийн зөвшөөрдөг. Бас урлаг гэдэг бол бас сайхан амьдрал, урлагийн амьдрал гэдэг. Анх тэгээд дуулаа явжгаад voice show-д ер нь яаж гад орхорсон. Хүмүүс нэвтрүүлгийн цаг үеэс ер нь өндөрлж энийг бас нэг жоохон товчорчвол. Тэгээд би ч ерөнхийдөө бас юмиг бас гэдэг өөрөө би нөгөө нэг маш гүн гүнзгий ингээд бүр айгүй ойлгомжтой би яхаа ингээд боддог манай их нар маань хэлдэлээ. Чи бас их тойруулж байгаа мөртөө тэтээ бас тодтолт нь ойлгож чаддгийг шиг байдаг ч хэлдэг. Тэгтээ яг ер нь бас маш их товч ярихыг л бодоо. Ер нь бол тэг дуучин хүн болсон. Яг л энэ тайсан дээр би гарч үзье л гэж бодсон. Би бол тэгтээ тэр тайсан дээр тэр дэлхийн хэмжээний тэр тайсан дээр бол Монголд маань болж байгаа. Тэр дэлхийн хэмжээний тэр тайсан дээр би гарч дуулж үзье гэж би бол дотор бодсон. Дуучин хүн болсон. Тэгэл ер нь энэ бодлоо ч гэсэн яг зөв болсон юм байлээ. Олон сайхан бас тэр чоунд ороогүй ч гэсэн бас энэ тайзан дээр гарах юмсан гэсэн хүмүүс бас зөндөө байт юм байлээ. Би бас ингээд уулзаал янагт өө сайн байна гэж урам мөгөөл дэмжиж чаддаг би маш их баярлж байдаг. Тэгээ ер нь хамгийн одоо бас тийм айцтай байсан. Би одоо яг хамтлагаараа консонанс хамтлагаараа бас яг уран бүтээл хийдэг байж хаад. Тэгээ ер нь хамтлагаараа төр завсарсан. Тэгээд гуруулаа байж байгаа тайзан дээр гарах ганцаараа гарах орчин шал өөрөд. Гуруулаа бол ингээ би биэндээ дэмтээл тустаа. Тэгээд нэг дуу гуруулаа дуулах. Нэг дуу ганцаараа дуулах гэдэг чинь бас тэгээл бас энэ хамтлаг дуугчдын хувьд бас айгүй өөр үт юм биш. Тэгээл бас яг гараал тайзан дээр гараал маш их сандралтай тэгээл гараал ямар ч байсан аваад даваад бас нэг дөрөв шүгчгийг эргүүлсэн. Тэгээ бас тэрэн дээр бас их бас баярлж ийм аа тэгээ бас ер нь бол үний сайхан хувь тавилаа юм да тий хичээж бодож санаж явах дэр нь тий ер нь зорхол хэрэгтэй юм билэ өө ин яах бол гэж хүн өөрөө дотроо дандаа эргэлздэг эргэлзэхгүйгээр хүн хүний дотоод хувь энерги байт юм билэ энэ энерги жоох ингээд жоох муутахаар хүн өөртөө их итгэлгүй яадаг тэгэхэр хүн өргөлж өөрийгөө өөртөө өөрөөрө бахархаж өөртөө итгэлтэй байна гэж хурцлж явах хэрэгтэй байна гэж би энийг ойлгосон энэ хамгийн чухал зүйл урлагийн үний тайзан дээр гарах болгонд л энийг ингэж хэлж бүх мэдрэгчтэй тийм. Би бол энэ нь хүн болгоо энийг өөрөөрө бахархаарай, өөртөө ихтэлтэй байгаараа гэж би бас хэлмээр байгаа тийм. Авинсара айцсаа давж ижил ер нь тэгээд амжилтанд хүрэх нь ч тийм. Ер нь дуучид л ер нь хүн болгол энэ сандардаг шүү. Бүх мэдрэгчлийн хүмүүс тийм. Бүх хүн болгол айцтай го хүн болгол эргэлзэгтэй боод гэтээ тэр зүйлээ бас нэг тайлаад зөв зүйл рүү бас тэмүүлээ зүтгэхэд ер нь бол салбар салбарт бас боломж байгаа гэж бас ойлгож байгаа. Нэвтрүүлгийн цаг маань бас энэ төрөөд өндөрлж энэ сайхан шинэ оны босгон дээр бас нэвтрүүлэгт нь урлын хүлээ авсч оролцсон төс баярлалаа 24 онд аа тэгээд улам сайхан олон уран бүтээл гаргаарай гэж хүсэв ёо сүүлийн оронд амжилттай жана. За. Тэгээд хүний амьдралын одоо хамгийн бахархууштай зүйл бол би бас нөгөө уншиж байхад хүний амьдралын хамгийн бахархууштай зүйл юу вэ гэдэгэд унаад босдог байх юм аа гэж энэ айгүй надад маш гайхалтай онц шүг санагдсан. Тэгээд бити юм шантраарай
унсан ч гэсэн эргээд босдог. Босоорой. Зоригтой өөртөө ихтэй. Тэгэд хүн болгонд одоо ад шаргалыг хүсч сайн сайхан үгсийг нэг нэгээр нэрээ одоо урмаар тэтгэж яваарай гэж би бас хэлмээр байна. Тэгээ эзэн хичээвэл заяа хичээнэ. Тэгээд урууд бол унтаж идэх сэрэгхэл санах зэрэг гэдэг энэ манай бүх багшийн минь бүргэлж хэлдэг үг. Санах, сэрэгэх, бүргэлж юмыг санаж байгаарай. Мартаад байх юм бол цаасан дээр бичээрэй гэж хэлмээр байна. Би одоо энэ зүйлүүдийг л одоо өөрийнхөө амьдралд одоо хэрэгжүүлдэг зүйлийг л одоо үзэгч олондоо хэлж байна. Тэгээд телевизээ үзэн суугаа Монголын ахан дүүс та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Тэгээд 2024 онд юу сансан 9 цагаан хүсэлтэнд биелж сансан бодсон зүйлт нь саад бартаагүй. Тэгээд ад жаргалаар умж байхыг хүсэн өрөөж байна. За баярлалаа. Тэр сайхан хэрвэл бацаах оршуултгаа гэж хүсэн өрөө. Тэгээд танд 2024 онд олон сайхан уран бүтээлэр иргэн үйлцэх хэрвэл тавь. За маш их баярлаа. Хөтлөвт хамт тус үзэгч та бүхэнд баярлалаа. Мөлөг хөтөлбөр өнөөдөр энэ цачнаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дөрөвжгийн Эрдмийн театрын гослол дуучин Даш оролцлоо. Та бүхэн өнөөдрийн ажилд амжилт хүсье. Хөтөлбөрийн төгсгөлд дуучин Даш уран бүтээлээр та бүхэндээ хөтөлбөр өндөрлж байна. Санмын санмын ерлэбээ